Улаанбаатар хотын хамгийн үндсэндээ байршлах төслүүдийг танилцуулдаг байршил нэвтрүүлэг маань эхэлж байна. Энэ удаагийн дугаарт бид өндөр зэрэглэлийн орон сууцны charity residence төслийг танилцуулах гэж байна. Студид бидэнтэй ярилцахаар төслийн ерөнхий менежер Батлаг хүрэлцэн ирээд байна. Таны өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Танд ч гэсэн өдрийн мэндийг хүргэе. Аа. Тэгэхээр танай компанийн хувьд 2001 оноос эхлэн барилгын салбарт төсөлтгүй үйл ажиллагаа явуулж 19 томхон төслийг хэрэгжүүлсэн байна. Энэ удаагийн хэрэгжүүлж буй charity residence төсөл маань бас ямар онцлогтой юм болоо? Төслийн байршлын онцлогийн талаар бас яриага эхлүүлье. За. Энэ компани 2001 онд үүсгэн байгуулагдаад өнөөдөр 18 жилийн турш тасралтгүй тоо барилга хүсрэлтийн салбарт үйл ажиллагаа явуулж байна. Энэ хугацаанд бид Улаанбаатар хотын 5 дүүрэгт 19 төслийг амжилттай хэрэгжүүлээд байна. За үүнд орон сууц, үйлдвэрлэл үйлчилгээ, сургууль цэцэрлэгийн байрлалууд багтана. За charity төслийн хувьд зах зээл дээр өндөр зэрэглэлийн орон сууцаар одоо зориулагдж баригдж байгаа. Төслийн давуу тал онцлог гэх юм бол бид нар аль болох судалгаан дээр үнэлж одоо зах зээлд байгаа яг энэ төрлийн өндөр зэрэглэлийн орон сууц худалдаж авах одоо худалдаа авахчдын бодит хэрэгцээг хангасан тийм бүтээгдэхүүнийг нийлүүлэхээр хичээж ажиллаж байна. Судалгаа хийхдээ бид нэр тэнхлэг зууч барилга цэгийн менес Монгол банкнд одоо улирал болгон гаргадаг судалгааны тайлангуудыг харьцуулаад мөн өөрсдийн дотоодын хэрэгцээнд бид нар маркетингийнхаа багаар судалгаа хийлгэдэг. Гэхдээ сегментээр нь ангилаад өндөр зэрэглэлийн орон сууц, хаус, цамхаг барилгауд гэсэн сегментүүдээр судалгаа хийгээд за тэгээд эдгээр судалгаануудаа харьцуулаад за яг зах зээл дээр хэрэглэгчд юу хүсэж байна гэдгийг гаргаж ирээд түндэ нийцсэн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэдэг. Өндөр зэрэглэлийн орон сууц судалдаж авахыг хүсэж байгаа хэрэглэгчд юу хүсэж байна гэдгийг одоо судлаад яг тэрэнд бүр нийцүүлсэн төслийг хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Тэгэхээр танай төслийн хувьд бусад төслүүдээс бас юугаар онцлогтой байж давуу талыг бас бий болгож байна вэ? За, charity төслийн хувьд бол уужим амьдрал. За, уужим амьдрал гэдэг нь бид нар төслийн зохион байгуулалт тийм ээ барилгын дотор зохион байгуулалт нь орон сууц бүр цэлгэр уужим байхаар төлөвлөж байна. Нуулаа багтай дандаа цэлгэр өөдөөдөөс харсан параллел цонхтой том талбай бүхий ийм орон сууц төлөвлөсөн байна. За гадна талбай бас маш том 1.6 га газар бид нар 76 айлыг төлөвлөсөн. Нийт эзэмшлийн талбай, хүүхдийн тоглоомын талбай, зам гэсэн ийм бүтээн байгуулалт. Тэгэхээр хотгон дотроо ч гэсэндээ цэлгэр уужим байх нь хотгоныхоо гадна тал ч гэсэн цэлгэр уужим байх. За энэ одоо манай бас нэг онцлог даваа тал гжилж болно. Хэрэглэгчдийн бас яг ямар хэрэгцээг хангаж бас үн цэнийг бий болгох юм бэ? Жишээлбэл 2018 онд Улаанбаатар хотын барилгын нийлүүлэлт нэгсч гисэн эрэлтэн багасч гисэн байгаад харагдчих. За энэ яагаад ингэж байна вэ гэдээ бид нар ажиглалт хийгээд үзэхэд яг хэрэглэгчдийн хүссэн метр квадрат хүссэн зохион байгуулалт хүссэн байршил бүтээгдэхүүнүүд товорхон байна. Хитрхи хөөргөцсөн үнэтэй эсвэл нөгөө мэдрэмжин дээрээ суурилсан төлөвлөлттэй ийм барилгууд байгаад. Хэрэглэгчд очих үнц нэх юм бол яг хүний тав тухтай амьдрах одоо хэрэгцээг нь бүрэн хангана. Үүнд юу юу орж байна вэ гэхээр одоо төлөвлөлт тийм ээ зэлгэр уужим байх нь. За дээрэс нь аюулгүй байдлын систем байх нь тийм ээ. Автоматжуулалтын систем. Автоматжуулалтын систем гэхэр бид нар тансаглал гэж ойлгодог. Бид нар бол тансаглал хийсээ илүү аюулгүй байдал гэж харж байгаа. Ус алдалтын мэдрэгч, галын аюулгүй байдлын мэдрэгч, хулгайчийн мэдрэгч гэдэг ч юм уу, тийм үү? За, бид нар бол нөгөө хүн гадуур ажиллаар явахдаа, гадаадад явахдаа, хөдөө орон нутагт явахдаа гэрийнхээ аюулгүй байдал гэдэг ямар ч санаа зовх зүйл үү. За, энэ бол бас нэг тав тухтай байдлын нэг одоо хэрэгцээ. Ногоон байгууламж байна, тийм үү? Нэг хүнд хүртээмжтэй ногоон байгууламжийн хэмжээ одоо яг норм стандартын дагуу хангалттай байхаар төлөвлөж байна. Энэ юу гэхээр бас нэг эрүүл амьдрал юм бас нэг үндэслэл шалтгаан болж байгаа тийм ээ. Гэх мэдчлэн бид нэр тухайн хүн манай төсөл дээр амьдрахад хэрэгцээг үзүүл мөнгө өрөхгүй. Ашиггүй талбай метр квадратт мөнгө өрөхгүй. За тэнд амьдрснараа сэтгэл зүйн хувьд ямар нэгэн айц аюулгүй байх нь тийм ээ. За тэгээд одоо тав тухтай байх нь тийм ээ. За эдгээр шаардлууд манай төслийн хэрэглэгч төгж байгаа үнц нь болно. А тэгээд мэдээж бодит үнэлгээ тийм. Монгол компаниудаас дэмжиж ажилласан гэсэн. Тэгэхээр туслан гүйцэтгэгч компаниуд л нэлээд бас. Бид аль болох дотоодын бэлтгэлийн илүү туслан гүйцэтгэгч компаниудыг авч ажиллаулахыг хичээдэг.
За чарит төсөл төр бүр ялангуяа онцлоход нэг ч гадаад ажилч ажиллаагүй. Ямар нэгэн гадны архитектор, инженерүүд төлөвлөлт, зохион байгуулалт хийгээгүй. Ирэх 5-аас 10 жилийн өндөр зэрэглэлийн орон сууцны зах зээлийг бас хэрхэн харж байгаа юм бэ? Өндөр гэлтгүү, дундаж, дундчаас дээгүүр, дундчаас доогуур бүх төрлийн одоо бүх ангиллын сегментийн зах зээлүүд эрэлт бол байна. Бид бүгд тэрийг мэдж байгаа тийм ээ. Улаанбаатар хотын хэдэн хувь нь одоо гэр хорол хүн амьдрах шаардлага хангаагүй байгаа юм тийм ээ. Тэгэхээр ирээдүйд одоо ойрын 5 хэдэн хэлбэр 20 30 жилдээ орон сууцны эрэлт бол тасархгүй гэж бид харж байгаа. Гэхдээ одоо барилгын компаниуд ганцхан манайх гэлтүү тийм ээ. Бас барилгын компаниудын зөвхөн анхаарах юм нь юу вэ гэхээр судлаад яг тухайн худалдаа авахчдын бодит хэрэгцээ тийм худалдаа авах боломжинд үндэслэлсэн тийм бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх юм бол эрэлтээр бид тасархгүй хаа гэж бодчих. За өндөр зэрэглэлийн орон сууц гэсэндээ юм уу ажил өмнөх орон сууц судалж авсан хүмүүс төвшингөө ахиулах зорилгоор одоо энгийн стандарттай орон сууц стандарт үүсгэсэн бол төвшингөө ахиулаад өндөр зэрэглэлийн орон сууц руу шилждэг тийм ээ. Тэгэхээр энэ зах зээл ч гэсэндээ байгаа бид хөгжил гэж харж байгаа. Хөгж хөгжөлтөө бид нар тансаглал гэдэг утгаас нь бити хараараа аюулгүй байдал, тав тух норм стандарт эрүүл ахуй гэдэг юм төлхөө хараасаа гэж бид нар боддог. Тэр чиглэлээр тэр одоо зүйлсийг бид нар чухалчилж илүү ажиллана гэж энэ компани зүгээс үзчихье. Тэгэхээр студид хүрэлцэн ирж бидэнтэй ярилцсан танд баярлалаа. Баярлалаа. Тэр төслийн талаар төслийн ерөнхий менежер Баталгатай ярилцлаа. Нэвтрүүлэг хэсэг хугацааны дараа байршил дээрээс үргэлжлэх болно. Байршил болон хийцлийн талаар бас яриа эхлэе. За манай төсөл маань бол одоо Богдхан уулын Зайсангийн аманд хадрах хөрсөн дээр байрласан байгаа. Тэгээ манай үндсэн суурь хийц маань бол шугамн суурьтай, төмөр бетон бүрэн цутгамал хийцэлтэй, газар хөдлөлийн 8 балт суурьтай 6 блок 72 айлын орон сууц байгаа. За манай төсөл маань бол 2017 онд эхэлсэн байгаа. Одоо бид нэр 2020 оны 1-р өдрөлд бүх хэрэглэгчнээ хөргөж дуусгахаар төлөвлөд ажиллаж байгаа. Энэ компани 20 жилийн ойг огтж хийж байгаа төслүүдийн нэг байгаа. Энэ маань бол манайх Улаанбаатар хотын хэмжээнд нийтдээ 20 гаруй газар барилга байгууламж барьж ашиглалтанд хүлээлгэж гэж өгсөн туршлагатай байгаа. Үүнээс бол одоо 20 жилийнхээ ойг огтж бид нар бол зах зээлийн шин төвшөнд одоо хэрэглэгчтэйгээ тав тухыг бодож тансаг зэрэглэлийн орон сууц гэдэг төслийг хэрэгжүүлсэн байгаа. Үүгээрээ манай чаяра төсөл нь бол одоо онцлог байгаа. За манайх бол дэд бүтцийн үндсэн 5 асуудлаас 4-ийг нь төвийн шугамд холбоч чадсан байгаа. Энд нь бол төвийн бохир байна. Мөн төвийн халуун хэрэглэн ус, халаалтын мөн цахилгааны шугамыг бас оруулж ирсэн байгаа. Харин цэвэр ус маань бол гүний худаг Богдхан уул одоо туулын бэлээс 95 метрийн гүнээс татц гаргаж ирж байгаа. Энийгээ бол манайх 50 метр кубын солонгосын GRT материалаар хийсэн нэм бактери үржтдгөө нөөцийн савд хадгалаад мөн RO мембран системээр цэвэршүүлж хэрэглэгчнээ түгээж байгаа. Архитектур бас гадна фасадны хадлаар бас яриач. Фасадны архитектур бол одоо Монгол инженер, Монгол архитектурын шийдлэр явсан байгаа. Энэ маань бол одоо нэг давхртаа боржин чулуугаар хийж, дээшээ мөн хоёр давхраас дээшээ 6 давхарлаг бол хүмүүсийн аюул ахыг бодож одоо хүнд чулуугаар биш, хөөсөн фасад хийгээд энэ дээрээ бол Солонгос улсын Nobilis брэндийн одоо хүний биед хоргүй усан суурьтай чулуун будгаар ингээ шийж хийсэн байгаа. Тэгэхээр бас дотоод инженерчлийн шугам шүлзээнд ашигласан материал маань бас их чухал гэдэг шүү дээ. Энийг сонирхож байна уу? За манай төслийн хувьд бол дотор инженерчлийн шугам шүлзээнд евро стандартыг барьж европын брэндүүдийг ашигласан байгаа. Үүнд бол одоо цахилгааны тоноглолын хувьд ЕК брэндийг ашигласан бүрэн тоноглосон байгаа. Үүнийгээ болохоор Оросын улсын үйлдвэр болох Томск үйлдвэрийн кабельтай хослуулан цахилгааны асуудлыг шийдсэн. Мөн цэвэр усны хувьд бол Италийн Комиса брэндийн PVC хоолой ашиглаж цэвэр ус халуун хэрэглээний халуун хөтөн усаа түгээж байгаа. Мөн халаалтын хувьд бол манайх Италийн Jocomini брэндийн тоноглолоор одоо бас мөн Туркийн Hayescraft Thermofoam брэндийн радиаторыг хослуулан ашиглаж шийдсэн байгаа. Тэгэхээр Европ стандартын маань бас давуу тал юм бол Монголын нөхцөлд бас ямар давуу тал? Европ стандарт маань бол одоо Монголын цаг уурт хамгийн илүү тохирдог. Яагаад гэвэл Европын ихэнх улсууд маань өөрсдөө дөрвөн улиралтай
үүндээ тааруулаад материалынхаа чанарыг бол өөрсдөө маш дээгүүр авдаг. Тийм учраас Европт хийгдэж байгаа материалууд маань бол Монголын цаг уур байгаль илүү төсвөртэй, илүү манай нөхцөл илүү ашиглахад тохиромжтой гэж бид нар үзэж ашигласан байгаа. Яг одоо бол бас зам барилгын ажил явагдаж байгаа шүү дээ, тийм ээ. Манай хотхны маань гадна ажил ерөнхийдөө дууссан. 95% явж байна. Манай зам маань бол одоо эхний үе 5 санжаар аваад дараагийн үе нь одоо ингээд 4 санжаар авагдаад хотхны маань зам өнөөдөр дуусгаж байна. Яг нийт эзэмшлийн талбай хувьд бол бас хотхныхоо дунд талд байрлуулж өгсөн байна, тийм ээ. Эний давуу тал нь бас юм байна. За, манай нийт эзэмшлийн хувьд бол одоо 6 блокхоо яг голд нь одоо нэмэлт зогсоол, мөн хүүхдийн тоглоомын талбай болон хөгжүүлэлтийн маань нарлах талбайг ингээд төлөвлөсөн байгаа. Энэ маань болохоор одоо хотхны оршин суугчид ямар давуу тал үүсгэж байна гэвэл гэр дотороосоо хүүхдүүдээ өөрсдөө хүссэн үедээ хараад анхаарал тавиад явах боломж ингээд бүрдүүлж байгаа. Манай барилга маань бол бүгд 6 давхраар төлөвлөсөн учраас одоо өдрийн нарны тусгалыг хаана нээ тэрэх асуудал байхгүй. Зохион байгуулалтын хувьд нар тусгал бүх юмаа бид нар тооцож шийдсэн байгаа. Хүний нөөц болон туслан гүйцэтгэгч компаниудынхаа хувьд бас сонирхолтойч дотоодын хичнээн компанид хамт шилжсэн бай. За, манайх бол одоо хүн хүчний хувьд бол дандаа дотоодын компаниудтай ажилласан байгаа. Нийлээд нэг 30 гаруй компаниудтай хамтарч энэ төслөө бүтээн байгуулсан байгаа. Захаас нь дуртахад барилгын үндсэн материал болох одоо бетон зурмгийг дотоодын Батбэхримэкон, Римэкон, Премиум гэх газруудаас авсан. Мөн одоо дотоод заслын хувьд бол манайх Монголын зах зээл дээр гадны бүтээгдэхүүнийг хангана нийлүүлэгч импортлогч компаниуд болох PPM, Anon, Megaplastic, Climax гэх одоо дотоодын том хангана нийлүүлэгчтэй хамтран ажилласан байгаа. Зарим төслүүд бас ингээд яг барилга байгууламж нь яг төслийн талбайнхаа ихэнхтэн баригдчихсан, ногоон байгууламжаас шийдэж өгсөн бас тарах харагддаг. Танай төслийн хувьд энэ шийдлийг хэрхэн оруулжсэн бэ? За, манай төсөл маань бол одоо 1.6 гаад баригдсан. Манай барилгацх талбай бол нийт төслийнхөө хэмжээд бол 20% эзэлж байгаа барилгын. Харин хүүхдийн тоглоомын талбайн хувьд бол манай төслийн нийт 20% хангана. Ногоон байгууламжийн хувьд бол 30%. Үлдгэдэл маань бол одоо манай нийт эзэмшил болох зам, явгууны зам байгаа. За, манай төсөл маань бол өөрөө зайсангийн аманд баригдсан учраас налууд газар дээр баригдсан байгаа. Ийм учраас одоо гадаргын ус, борооны ус явах эрсдэлтэй тооцогддог. Тэгээ манайх бол одоо барилгынхаа баруун талаар үерийн далантай байгаа. Дотор барилгуудын дээврийн ус болон гадаргын усыг буулгах бүрэн ус зайлуулах трапны системийг зохицоор нь шийдэж өгсөн байгаа. Ийм шийдлийг ашигласан учраас манай отхны давуу тал нь бол одоо оршин суугчдаа энэ зайсангийн хэвд байгаа одоо үер усны аюулаас бүрэн сэргийлж чадсан гэж бид нэр бодож байгаа. Charity Residents төслийн чанар хийцэн талаар төслийн инженертэд дэлгэрэнгүй ярилцлаа. Нэвтрүүлгийн дараагийн хэсэгт борлуулалтын бодлогыг илүү дэлгэрэнгүй өргөх болно. Орон сууц байх бас ямар шалтгаан байсан бэ? Иргэдийн дунд бас хэрэгцээ байсан уу? Хэрэгцээ байсан. Манай чари төсөл нь өөрөө цөөхөн айлтай. Тэгээд судалгаа хийх явцад юу гарч ирсэн бэ гэхлээр өндөр зэрэглийн орон сууц хэрнэ, тэ боломжийн үнэтэй ийм тав тухтай, байрлал сайтай ийм орон сууцыг хэрэгцээ байна уу гэд байлаа. За, тэгээд энэ дээр үнэлээд бид нар яасан бэ гэхээр одоо манай энэ төсөл маань 1.6 га газар дээр маш цөөхөн буюу 76 айлын орон сууцыг төлөвлөж гаргасан байна. Таны төслийн концепцийн давуу тал нь юу юм бэ? Нэгдүгээр цөөхөн айл байгаа тийм үү? Хоёрдугаарт цөөхөн айл гэдэг нь өөрөө нэлээд хүмүүстэй таатай, тий, тайван, уужим одоо амьдрах боломжийг бид нар одоо олгож байна гэсэн үг. Хоёрдугаарт юу байна гэхээр агаартай,
орчинд бид нар ярьж байгаа А бүсэд бид нар барилж байгаа шүү дээ тийм ээ байсангийн. За 3 дугаарт юу байна гэхэлээр нийтдээ 6 блок байгаа. За нэг блок болгонд 12 айлтай. Давхртаа 2 айлтай гэсэн үг. Тийм. Тэгэхээр хүмүүстээ одоо аль болох таатай, аль болох одоо тайван амьдрах боломжтой бид нар олгож хэлгээж харж байна л да. Тийм. Эхний хэлж орсод маань энэ үйлрэлтэй багтаж ашиглалт орно тийм ээ. Тэгчний хэлийн хичнээн илж орон цоц байгалаа. Мэдж байна. 50% нь энэ жилийн 12 сарда багтааж удаа ашиглалтанд оруулахар бид төлөвлөж байгаа. За үлдсэн 50% нь бол 20 оныхоо 3 сард буюу 1-р үлрэлд ашиглалтанд оруулна гэсэн төлөвлөгөөтэй явж байгаа. Яг төлөвлөгөөний хадаг ол явж байна. Бас одоо метр квадрат өрөөний сонголт одоо тэвд ямар сонголттай байна? За манайх энэ 76 айлынхаа 72-ыг нь бүгднгийн 205 метр квадратаар төлөвлөсөн байна. Яагаад энэ 205 гарсан юм бэ гэхээр за бид нар өндөр үзэглэлийн орон сууцыг судалж үзлээ л дээ. Тэгээд нэгдүгээр ашиглалттай бүх одоо талбайг ашиглана гэсэн үг шүү дээ, тэ. Хоёрдугаар төвлөөр тав тухтай бас зайтай, орон зайтай, тэ. За ингээд судлаад үзсэн чинь 200-аас 250 метр квадрат бол ер нь оптималны одоо тэ хамгийн тохиромжтой хэмжээ гарсан ба. Тэгээд бид нар 76 айла одоо үндсэн 1.6 гадаа хуваарлаад ингээд бариад үзэхэд нада тацлаад үзэхэд 205 метр квадрат орчин болсон байгаа. Тий. Нэг давхрууд нь бүгдээрээ гадаана 60 метр квадрат талбайтай, террастай. Хоёр давхраас дээш болоод ирэхлээр 14 метр квадраттай балконтай байгаа. Тий. Айл болгон байгаа гэсэн. Дотоод зохион байгуулалтын давуу талууд гэх юм бол бүх айлууд одоо хоёр талтай, цонхтой. Цонхнууд нь цэлгэр том. За тэгээд агаар бүрэн солилцох боломжтой. Тэ таны орон сууцуудыг бас сонирхож ирсэн иргэд бас яг юугийн чухалчилж илүү харж байна? Гэр бүлэрээ аюулгүй, таттай, тайван амьдрах нь үнэхээр ялтчгүй нэг номерийн одоо чухалчлах тий зүйл болсон байна. Хоёрдоорт юу байна гэхэлээр ялтчгүй нэг төвжирэл гэж нэг айхтар юм байгаа дээ л аль болох гайгүй төвжирэлтэй газар сонгохыг хүсэж байна. За гуравдоорт мэдээц цаг агаар тий аль болох утаа багтай байрлалыг сонгохыг хүсэж байна. Ер нь танай төслийн одоо борлуулалт ямар хэвчтэй явж байна? Борлуулалт бол сая 2019 оны 4 сард эхэлсэн байгаа. За өнөөдрийг хүртэл үргэлжлүүлж байна. За энэ хугацаанд бид нар нэлээд амжилттай сайн борлуулагдчихж байгаа. Үндсэндээ энэ жилийн төлөвлөгөөг одоо өнөөдрийн байдлаар бол давлан бэлтгэлээд явж байна. За манайх үндсэн борлуулалтын нөхцлүүд нь гэх юм бол 30% өршөлт төлөөд үлдэгдэл 70% дээр одоо компани лизинг гэдэг. За энийг бол компани өөрөө ойлгож байгаа. За мөн худалдаа хөшлийн банктай манай хамтарч ажиллаж байгаа. 20 жилийн хугацаатаагаар сарын 1.2 гээд баг хүүтэйгээр одоо зээл олгож байгаа. А шаардлагатай болвол уурчлага ямарч мөнгө төлөхгүйгээр 100% худалдаа хөшлийн банкнаас зээл аваад одоо төлөх боломжтой. Интерьерийн хувьд одоо дотоод тасалдаа ашигласан материалыг бас. За манайх ерөнхийдөө аль болох чанартай мэдээж тий. Тэгээд нөө өндөр зэрэглэлийн орон сууцны стандарт гэж байгаа шүү дээ. Стандартын дагуу дотоод засал болон гадны бүх одоо засалын интерьер болон экстерьерийн шаардлагатай материалуудыг бол татаж авчирж зассан байгаа. Тэгээд автомашины зогсоол бас хэр хүрэлцээтэй байв. Дулаан гаражийн хувьд бас. Манайх төсөл маань одоо дулаан гаражаа байшин блок болгоныхоо доор тус тусад нь төлөвлөсөн байгаа. За энэ нь яг бид нар ингэж харсан байгаа л да. Нөгөө аюулгүй байдал гэдэг утгаараа тийм ээ. Одоо жишээлбэл бараа хуртаа жилүүд байна. Энэ тохиолдолд бид нар аюулгүй байдлаа бодоод нэгдсэн нэг гэхээсээ илүү тус тустай байх нь илүү аюулгүй юм байна гэдэг нь төр бодолцож хийсэн байгаа. Нэг айлд 2-3 гараж та ноогдож байгаа. Өөрөөр хэлбэл шаардлагатай бол 3 гараж гэсэн бодлож авч болно л гэсэн үг тийм. Хотхны орц гарцын хувьд. За орц гарцна гэх юм бол зөвхөн нэгдлийн урсгалтай чиглэл байгаа зам нь. За нэг талаараа ороод нөгөө талаараа гардаг. Энэ нь нэг талаасаа юу гэхэлээ цэгцтэй байдал, хоёрдугаарт аюулгүй байдал, гуравдугаарт нөх хүүхдүүд манаас тоглож байгаа бол аль болох хүүхдүүдийн тоглоомын талбаараа бид нэр одоо машины хөдөлгөөнийг аль болох багасгах зорилготойгоор нэг талаараа орж нөгөө талаараа гарна гэсэн ийм одоо төлөвлөлтийг хийсэн байна. За бид нар бол ихэнх талбайгаар ерөөсөн хүүхдүүдэд зориулсан да. Тэгээ ногоон байгууламж, зам харугай, тэгээ хүүхдийн тоглоомын талбай. За хүүхдийн тоглоомын талбай маань өөрөө дээрээ хоёр хэсгээс бүрдсэн байгаа. Нэг нь юу гэхээр арай жижигчүүд буюу багчууд, нөгөө нь арай ч томчууд тоглодог. Мөн сагсны одоо спортын талбайг бас шийдэж өгсөн байгаа.
та түрүүнд хэлсэн шүү дээ, иргэд бас аюулгүй байдлыг илүү чухалчилж байна гэсэн. Тэгэхээр төсөлтөө одоо орон сууцнууд маань аюулгүй байдлыг хангасан технологийн төвчл бас ихэр шингээж зөвсөн бол. За мэдээж нэгдүгээрт 24/7 гэдэг хатаа харуул хамгаалт ажиллаж байгаа. За хоёрдугаарт одоо шаардлагатай гэсэн бүх яг гүнзгий байрлал дээр камерууд гэрнгийн байршуулсан байгаа. Автомат жуулт гэх юм бол нэгдүгээрт манайх Hyundai Telecom-ийн Damofon-ыг байрлуулсан. Damofon маань гал одоо гарахаас утаа гарахаас одоо өрчлөн сэргийлсэн тохиол өгдөг детектор байгаа штэ. Тэрнтэй холбогдсон. Мөн бас нэг шинэ зүйл юу вэ гэхэлээр усаалтарт. Манайх одоо усаалтлаа гэж бодох юм бол тодорхой хэмжээний усны одоо алдаа температурт очиход тэрнээс одоо мэдээлэл өгч тэр мэдээлэл нь бас домофон дээр очдог байгаа. За домофон уцтай холбох боломжтой. Хоёрдугаарт дулааны шийдэл байгаа. За Nest гэдэг Америкийн одоо дулааны тохируулдаг бас аппликейшнтай өрөөний температурыг багасгаж ихсэх нь тэрийг заавалжгүй өгөөж чад одоо ихсгэж багасгах шаардлагагүй, шаардлагатай бас уцсараа одоо багасгаж ихсгэж болно л гэсэн үг. Чарит төсөл маань оршин суугчдад бас ямар тав тухыг амлах юм бэ? Төлбөрийн нөхцөл өнө аюулгүй байдал чанарыг бид нар бас одоо зэрэгтэйгээр санал болгож чадчихна. Барьшлын нэвтрүүлгийн дугаард тансаг зэрэглэлийн оролцоотны Cherry Otter-тэй төслийг танилцууллаа. Хамт исэн баярлалаа.